Сайн байна уу? Сайн сайн, та сайн байна уу? Сайн байна. Энэ нэг сэрэн ачааны хийсэн зорилго одоо дараагаар яаж төлөвлөх вэ? Нэг сайн яриад өгнө. За. Одоо бид бол багачууд хүүхдийг голдож одоо гаригийн 6 гаригийн өдөр одоо бага сургуулийн хүүхд, дунд сургуулийн хүүхдүүд бол одоо жаахан бэлтгэл хийдэлгүй. Тэгэхээр гаригийн 6 гаригийн өдөр бид энэ цагийг ашиглаж бас багачууд хүүхдтэй жаахан одоо мэрэгдэл юм уу, барилдааны эвдэн тэр хийж одоо сургахаар за гаригийн 6 гаригийн өдөр бол бас энийг тусгайлан хийж байна. За, өөр чагт нь бол бас одоо бүх дунд маягийн бүх Монгол бүхийн сурагчид бас дагуулж байгаа. Энэ нь бол бас одоо Шилэн хотын бөхийн нийгэмлэгийн нэр хийж байгаа. Танаас өөрөө нь энэ бөхийн тухай хүүхдэд багачуудад жолоодлого хийн дасгалжуулагчийн ажлыг хэн хэн хийдгийг одоо дараа. Тий, багачууд хүүхдэд бол гаригийн 6 гаригийн өдөр бол голдлоготой одоо Бүрэн жаргал зүтгээ манай хоёр голдлоготой хийн. Өөр чагт нь бол одоо мэргэн билэг сайд одоо Эрдэнэжих зах байна. Баруун сүнтийн тэр бас олон сурагчтайгаа яриад хамт бэлтгэл хийгээд за газрын аваргачууд зүүн рүү бас олон байгаа. Тэгээд хамтарсан бэлтгэл хийгээд байж байна. Тийм ээ. Бүрэн жаргалын хувьд биднээс мэднэ шүү дээ. Дунд маягийн бүхийн улсын аварга. Танаас бас нэг өөрийнхөө тухай одоо энэ нэг боловсролын анги хийх тухай өөрийнхөө тийм нэг тэрэлт одоо ямар зорилгоор хийсэн, энэ яаж хөгжүүлж манай Монгол зүүн арвалтай яаж үндэстнийхээ ямар мэрэгжлийг яаж дэлгэрүүлэх вэ? Та бас өөрийн юм бодол бэлгүү байна. Мөн май жирах уснад юм хийж жирах юм хийж мөн залуу баг дүүнөрүүдийн улам тамирын хөдөлгөөнд их оролцуулаад туяа махбодын талаас хамгийн оролцуулж шарилж шүү дээ. Таны энэ хэлбэ өнөөдөр хэдий их одоо хэдий метр байна уу? Тэр байдаг. А энэ одоо гэрэн нэг бидний дөрөвсгөл бол 270 тэгш зөрүүлж байна. Одоо яг барьж байгаа талбай нь бол бас нэг 220 байх байгаа. Харин таны дээшл хаа байдгийг энэ тухай хүмүүсийн яриад өгнө. А энэ бол одоо хотын төвд одоо яг авч хотын төв одоо энэ бизнес өмгөө байдаг. Тэрнээс урагшаа яваад замын зүүн талаар дагаж яваад одоо хэдэн зуун метр, 400 метр тэр орчим л 400 метр яваад зүүншээ орсон нэг байдаг. Энэ бол уул нь чичрүү хүмүүний талбай байж байсан. Одоо бид бол үүдэн дээр бас Шилийн хотын бөхийн нийгэмлэг гэсэн юу байснасаа холбогдож байгаа. Оо, 3 4 настай хүүхэд болно уу? Танаас ямарын авдаг? За, одоо бид бол яг хязгаарлах нь бол одоо нэг ангиас дээш. А бага сургуулийн одоо нэг ангиас дээш. Тэгээд дунд сургуулийн сурагч хүртэл одоо юу гэх гаригийн 6 гаригийн өдрүүд бидэнд энэ цагийг гаргаж өгч байгаа. Энэ өөр цагт нь бол одоо соёл сургууль гээд явчих шít. Тэгээд одоо гаригийн 6 гаригийн өдөр бол бас одоо багачууд хүүхдүүд гэртээ бас зүгээр одоо байж 60 бөхөд дуртай гэрээ ахмад ч гэсэн бөхөд дурбахтай хүмүүс, бөхчин хүний хүүхдүүд байна, дүгэх одоо бөхөд дурбахтай хүмүүс байна. За одоо тэр хүмүүсүүд одоо бас ирээд хүүхдүүдэд авчирч өгөөд бэлтгэл хийлгэж байгаа. Урлагийн сүйтгэлийн талаар танаас яаж хурааж байна? Урлагийн сүйтгэлийн талаар бол одоо бид нас адилгүй. Одоо яг нэг гаригийн 6 гаригийн өдөр бүгд дөрвөн хичээлээ оруулнаа нэг сар. Сүүл бид нэг хүүхдийн 500 хурааж байгаа. За одоо би гаригийн 6 өгөөд гаригийн өдөр өгдөхгүй. Энэ бол бас бид харагдал үзүүлээд бас амьд 300 300 гарч чад хурааж. Одоо нэг хичээл гэж бас өнхрөө ярьчихгүй. Одоо ярихад бас нэг хичээлээр яривал бас арай хэцүү шүү. Тэгээ сараар яриад а бас одоо сүүлийн дараа хугацаа бол бас улирлаар хураасан ч одоо олон хүмүүс баттай ирэхэд хүрэл. Миний юу гэхээр тэр бие махбодыг чиглүүлж сүс жиргээ зөрчилөх талаар нэг илүү сайн болдог болов Монгол тамирын боловсрол боловсрол сайн болно шүү дээ. Ярангүй манай чигжээд манай Монгол хүүхдүүд чинь бүгд сүс жирэг сайтай. Зүгээр нь дээр нь сайн ийм юм уялдуулаад хэлээ заагаад байвал илүү сайн болно.